The Green Finance Regional Forum, being organized under the auspices of the President of Mongolia, has issued a statement calling for regional cooperation. Chief of Staff of the Office of the President, Sotwater, introduced the statement to the participants. Урамсгалын өөрчлөлт дэлхийн нийтийн өмнө тулгунтсан асуудлын нэг болоод байна. Урамсгалын өөрчлөлтийн улмаас цагаагаар эрс дулаарч, мөнх цас, мөсөн голууд хайлж, далай тэнгисийн усны түвшин нэмэгдэж, байгалийн гамшигт үзэгдлийн тоо давтамж нэмэгцээр байна. Хүний буруу үйл ажиллагаанаас агаардах хүлэмжийн хин агуулмж эрс нэмэгдэж, дэлхийн гадаргын агаарын температурыг сүүлийн 200 жил буюу 1950 оны дундчтай харьцуулахад 125 хэмээр нэмэгджээ. Монгол улсын газар зүйн байршил Уурамсгалын нөхцөл эдийн засгийн салбаруудын бүтц хүн амын амьдралын хэв маяг зэрэг шалтгаалж уурамсгалын өөрчлөлтөнд нэг эмзэг орнуудын өртөж буй нэг эмзэг орнуудын нэг зүй эсэр ордог юм аа. Уурамсгалын өөрчлөлтийн үр дагавар нь байгаль цагаараас ихээхэн хараат эдийн засгийн салбаруудад үзүүлэх эрсдэл дарамтыг улам нэмэгдүүлж хөрс бэлчээрийн дороотон цөлжих, ой мод төмөр хортон шавчинд өртөх байгаль цагаараас аюултай үзэгдлийн давтамж эрчим хамрах газар нутгийн хэмжээ нэмэгдэхэд шууд нөлөөлж байна. Уурамсгалын өөрчлөлтийн асуудлаар засгийн газар хоорондын хорооноос гаргадаг газар ба уурамсгалын тусгай тайлангуудад ойрын ирээдүйд дэлхийн хэмжээнд уурамсгалын өөрчлөлтийн нөлөөгөөр одоо байгаа хөдөөжгүй элбэр газрын бүтээмж 20-50% буурах, хөрсний илэгдэл эвдрэл 10-20% нэмэгдэх, гамшигт үзэгдлийн давтамж өсөж улам хүндрэх хандлагатай байгаа тул энэ асуудлаар улс орны төр засаг энэ тэргүүнүүд бодлого боловсруулагч судлаачид анхаарлаа хандуулахыг сануулсаар байна. Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлсгийн санаачилсан тэр өмнөд үндэсний хөдөлгөөн нь Монгол улсын уурамсгалын өөрчлөлтийн талаарх Парисын хэлцээрийн дагуу хүлээсэн үүргээ хэрэгжүүлэх, цөлжилт газрын дороотлын сөрөг үр нөлөөг бууруулах, Монгол орны ойн сан нэмэгдүүлэх, хот суурин газрын ногоон байгууламжийг олноор байгуулах, иргэдийн амжиргааг дэмжих, эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх зэрэг олон талын ажил хөдөлтэй юм аа. Уурамсгалын өөрчлөлтөөс улбаатай дэлхийн нийтийн хамарсан сорилтууд болох хүлэмжийн хин ялгарлыг бууруулах, тасн зохицох, доктортой хөгжлийн зорилтын хүрээнд ядуурлыг бууруулахад бүс нутгийн төдийгүй боломжит олон талт хамтын ажиллагааг үргэлжүүлэх нь нэн чухал байна. Монгол улсын энэхүү санаачлагт дэмжлэг үзүүлэн уурамсгалын өөрчлөлт сүлжээтэй тэмцэх асуудлаар бүс нутгийн хэмжээнд хамтын ажиллагааг эрчимжүүлэн төсөл хамтын ажиллагааг дараах чиглэлээр эхлүүлж хөгжүүлэхэд хүчин чармайлт тавьж ажиллахыг уриалж байна. Үүнд зүүн хойд Азийн бүс нутгийн хэмжээнд газрын дороотлыг бууруулах, цөлжилт, шорон шуургатай тэмцэх нэгдсэн хөтөлбөрийг батлан хэрэгжүүлэх. Хоёр, дээр хөтөлбөрийн хүрээнд Монгол улсын өмнөд хэсэг, бүгдэмд татвар улсын хойд хэсгийн газар нутгийг ойжуулж, эсний нүдлээс хамгаалах зурвас байгуулах ногоо хэрэм төслийг бүс нутгийн төсөл болгон өргөжүүлэн хамтран хэрэгжүүлэх. Цөлжилт газрын дороотлыг бууруулах, ойн зурвас бий болгох, хөрсний үржил шимийг нэмэгдүүлэх, байгаль дэлхтэй дэвшилтэд арга технологи нэвтрүүлэх, мэдлэг мэдээлэл солилцох, чадвархыг бэхжүүлэх талаар судалгаа шинжилгээ, шинжилгээний хамтын ажиллагааг өргөжүүлэн хамтарсан платформ байгуулах. Цөлжилтийг бууруулах эзний нүүдлийг сааруулах технологи дамжуулах чиглэлээр олон улсын болон бүс нутгийн хамтарсан төсөл хөтөлбөр хэрэгжүүлж, одоо бий болсон олон улсын санхүүжилт байгууллагуудын сүлжээнд түншлийг нэмэгдүүлэх гих зэрэг ажлуудыг хамтарч хийхээр санаачлал гаргаж байна. Цөлжилт газрын дороотлыг бууруулан бидний өмнө тулгунтж байгаа асуудал сорилтуудыг хамтаа таван тулах боломжийг бий болгож бүс нутгийн байгаль орчны хөгжлийн төлөө санаачлалтаа хамтран ажиллацгаая. Ногоон санхүүжилт бүс нутгийн чуулган 2022 оны 3 сарын 29-30 төрийн орд Улаанбаатар хот гэсэн ийм уриалгыг гаргаж байна.